Хөрөнгийн үнэлгээний энэ хуулийн шинжилсэн найруулгыг дэмжиж байгаа. Тэгээ сая одоо ишүүд бас хэлж байна. Их хурл дээр хэлцэж байгаа хуулиуд бол бас хоорондоо уялдах, ажлын хэсгүүд хамтарч ажиллах асуудал бол нэлээдгүй орхигдоод байна. Тэр хөрөнгийн үнэлгээний хууль дээр ч гэсэн за одоо хэрэгжиж байгаа одоо энэ хөрөнгийн үнэлгээтэй холбоотой асуудлуудыг нэг мөр одоо бас зөвцүүлэхгүй бол болохгүй юм. Тэгээ манай одоо хууль тогтоомжинд бол энэ бие тус үнэлгээний талаарх тодорхой ойлголт бол орсон. Тийм ч учраас өнгөрсөн 19 онд бид бол оюуны өмчийн хуулийг батлан гаргасан. Тэгэхээр оюуны өмчийн хуулийг батлан гаргахад бол одоо яг энэ бие тус хөрөнгийн үнэлгээтэй холбоотой асуудал бол зохицуулагдсан байна. Жишээ нь одоо оюуны өмчийн мэрэгсэн үнэлгээч гэж бий болно. Бие тус хөрөнгийг хэрхэн үнэлэх юм? Мэргэсэн үнэлгээч юу гэж дүгнэх юм? За тэгээд нөгөө эдийн засгийнчлах одоо асуудлуудыг хэрхэн зохицуулах юм бэ? Одоо оюуны өмчө эдийн засгийн эргэлтэнд оруулах эрхцөө орчныг бол бүрдүүлсэн. Гэсэн хэдий ч одоо энэ оюуны өмчө эдийн засгийн эргэлтэнд оруулах хууль боיו бие тус хөрөнгийг үнэлэх асуудал одоогор зохицуулагдахгүй байна. Жишээ нь оюуны өмчө одоо тэр барааны тэмдэг ашигтай заагур бүтээгдэхүүний заагур за ингээд бие тус үнэлгээгээр үнэлээд түүнийг нь одоо банкнд барьцаалаад зээл авах боломжсоог энэ хуулиар бол зохицуулж өгсөн. За яг өнгөрсөн хугацаанд бол нэг Улаанбаатар хотын банкн дээр нэг барааны тэмдгийг би оюуны өмчийн мэрэгсэн үнэлгээч нь үнэлээд тэгээд тэр барааны тэмдгийг банкнд барьцаалаад зээл авч одоо бизнесээ өргөжүүлэх боломжсоогоор хангаж эхэлсэн боловч энэ сайтар нэвтрээгүй. Тэгэхээр хөрөнгийн үнэлгээний хууль дээр бол энэ бит бус хөрөнгийн үнэлгээний асуудлыг тодорхой зохицуулж өгмөр байгаа юм аа. Тийм учраас энэ бие тус үнэлгээн дээр юу гэж үзэж байгаа юм бэ? Ер нь одоо ямар шин зохицуултууд энэ хуулинд бас тусуу? За одоо энэ мэрэгжлийн үнэлгээчдийн институт гэдэг байгууллага байгаа. Тэгэхээр энэ байгууллага бол одоо яг тэр нөгөө бие тус хөрөнгийг үнэлэх мэрэгжлийн үнэлгээчдийг сургалтанд хамруулаад сертификатжуулаад эрхийг нь олгоод эхэлсэн процесс одоо танай байгууллага дээр явж гэнэ үү гэдэг хэсэх асуудал бас чухал байна. Хоёрт бол одоо мэрэгсэн үнэлгээний институт дээрээс нөө мэрэгсэн нэгтлэн бодох бүртгэлийн институт гээд мэрэгжлийн байгууллагуудыг яг л одоо хүртэл төрийн бус байгууллагын статустаар зохицуулаад байгаа байхгүй юу? Гэтэл бид нар хууль тогтоомжуудаа нөгөө мэрэгжлийн холбооны хуулийг оруулаад өгсөн. Бусад байгууллагуудаас илүүтэйгээр одоо энэ мэрэгсэн үнэлгээчдийн институт байна, мэрэгсэн нэгтлэн бодох бүртгэлийн институт байна, хуульчдын холбооч байна. Эдгээр холбоотууд бол мэрэгжлийн холбоо. Тэгэхээр энэ төрлийн чинь зарим чиглэлийг эдгээр мэрэгжлийн холбоод гүйцэтгэх ёстой. Тийм ч учраас өнөөдөр энэ их хурл дээр мэрэгжлийн холбооны эрхцөө байдлын хууль бат төмөр гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг ажиллаж байгаа. Тэгэхээр энэ хөрөнгийн үнэлгээний хуулийг гисэн энэ мэрэгжлийн холбооны эрхцөө байдлын хуульд бол уялдуулах зайлшгүй шаардлага байгаа. Тэгэхээр өнөөдрийн чуулганаар хэлэлцэгдсэн энэ зөвшөөрлийн хууль дээр ч гисэн бусад хууль тогтоомжийг одоо их хурлын чуулганы уралдааны хэлцүүлэлт бэлтэх ажлын хэсгүүдтэй ууж батлахгүй болвол за олон энэ одоо хуулиуд гардаг хоорондоо уялдахгүй давхар давхар юм олон зохицуултуудыг бий болгоод яваад байгаа юм аа. Тэгээ ер нь бие тус үнэлгээг үнэлсэн цагт компаниуд бас дэлхийн зах зээлд гаргах гэсэн болцоо нэмэгдэн нөгөө дөрмийн санга хүртэл бие тус үнэлгээг үнэлүүлснээр нэмэгдүүлэх эрхцөө орчин бүрдсэн шít. Гэтэл хууль гаргана энэ хууль нь хэрэгждэг. Тэгэхээр энэ хууль одоо хэрхэн одоо тэр бие тус үнэлгээг зохицуулж өгөх юм бэ? За. Хэлэх юм уу? За. Ажлын сектор чинь сангийн амныхан ардсан байгаа. Булгантай гишүүний микрофоныг үгээ ажлын хэсгээс хариулъя да. Улаанбаатарын булгантай гишүү.
За орчуулагчны яг хэлж байгаа үнэн. За өнөөдрийг болтол ерөнхийдөө бол хөрөнгийн үнэлгээний энэ аргачлал журам батлагдаагүй үгээс үүдээс жишээлбэл банкн дээр барьцаан тавихад нэгдсэн журам гэж байхгүй болохоор банк тус бүр өөрөө өөрийнхөө журам боловсруулад хүмүүсийн хөрөнгийг үнэлээд ингээд яваад байгаа. За үүнтэй холбоотойгоор ерөнхийдөө энэ хөрөнгийн үнэлгээний тухай хуулийг энэ олон улсын валютын сан банкуд дээр AQR хийсний дараагаар за танаа энэ хөрөнгийн үнэлгээчдийн чадвархийг сайжруулах за дэрэс мэ хууль хэрэгцээ орчин улам тодорхой болохгүй бол болохгүй байна. За саний энэ хөгжлийн банкн дээр ч гэсэн гарсан энэ асуудлууд бол шаардлага тохиолдолд одоо ингээ өндрөөр үнэлждэг, шаардлагагүй үед багаар үнэлждэг ийм байдлыг нь одоо сайжруулах гэж энэ хөрөнгийн үнэлгээний тухай хуулийн дээр нэмэлт өөрчлөлтийг оруулсан юм аа. За энэ хуулийн 7-гийн 2 дээр энэ журам аргачлалыг санхүү төсвийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага бусад энэ төрийн байгууллагатай хамтран баталгаар оруулж өгсөн байж байгаа. За энэ дээр бол бит бус хөрөнгийг 7-26 дээр бит бус хөрөнгө болон оюуны өмчийн үнэлгээний журам аргачлалыг оюуны өмчийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагатай хамтран энэ журам аргачлалыг баталгаар болсон. За ер нь бол салбар салбраасаа болоод бас өөр байдаг. Жишээлбэл түүхийн дурсгалт, үнэт зүйл, эдлэл, эрдэнэс, ховор эдлийн зүйлийн журам аргачлалыг бол Монгол банк соёлын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагатай. За татврын зорилгоор байх юм бол санхүү төсвийн асуудал эрхэлсэн төв байгууллага, ашиглан малтмалтай холбоотой байх юм бол энэ нэг уул уурхайн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага, санхүү төсвийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагатай хамтран боловсруулнаа гэсэн үг, энэ аргачлалыг батлнаа гэсэн үг. За үүн дээр мэдээж олон улсын аргачлалуудыг, стандарт аргачлалуудыг одоо гол баримталж бас энэ аргачлалуудыг боловсруулнаа. За мэрэгжлийн энэ холбоодын хууль байхгүйгээд бас болоод үнийг хэлэхэд сайн бид нар бол энэ нийтийн эрх зүйн хуулийн этгээд байхаар бид нар хулчилсан энэ өөрөө ерөнхийдөө удирдах байгууллага. За тэгээ үнийг хэлэхэд бол бараг л нэг байгуулгын дүрмшгэл боллоо энэ хуулийн хойдлын хэсэг нь бол. За ер нь энэ бид нар бас энийг нэлээд удаан хүлээсэн байна. Мэргэжлийн байгуулгын хууль нь ингээ гараагүй бас тодорхойгүйгээс болоод нэг салбарт ч одоо нэлээд олон мэргэжлийн холбоодууд байдгийм байна. Хамтран ажиллах байдал бас муутай байдгийм байна. Үүнээсээ болоод уг нь бид нар төрийн эрх мэдлийг хувийн өвшил энэ мэрэгжлийн байгууллага руу шилжүүлэх энэ процесс гэсэндээ бас нэлээд удаашралтай байгаа гэдгийг бас хэлмээр байна. Нучрал гишүүний хэлж байгаас үнэ. За ингээд цаашдаа бид нар бол энэ хөрөнгийн үнэлгээчд бол бүр нарийнсах хэрэгтэй гэж үзэж байгаа. Соёлын одоо өвийг үнэлдэг, үйл хөдлөх хөрөнгийг үнэлдэг, оюуны өмчийг үнэлдэг. За дээрэс нь нэмээд бизнесийн үнэлгээг хийдэг, одоо үйл хөдлөх хөрөнгийг үнэлдэг гэд ингээд бүр нарийнсж явах хэрэгтэй. За энүүний сургалтыг, за дээрэс нэмээд гэрчлэлийн үнэлгээг манай энэ одоо энэ мэрэгжлийн байгууллага нийтийн эрх зүйн хуулийн этгээд 23.18 хөрөнгийн үнэлгээ хийх чиглэлээр мэрэгсэн тэргүүлэх үнэлгээчний зэрэг олгох, төтөлзүүлэх, за мөн энүүнийг одоо араас нь ёс зүйн болон мэрэгжлийн өнөөдөр дэмжлэг үзүүлдэг хямдаг бас юм байхаар оруулж өгсөн байгаа. Учралгах шүүнт микрофон үгээ асуултаа тодорхойл. За энэ хуйлууд ер нь хоорондоо уялдаа боллоо. Оюуны өмчийн хуулийг энэ хуулийг боловсруулахад харсан уу? Оюуны өмчийн хуулийн дээр бол тэр бие тус үнэлгээг хуульчлаад оюуны өмчийн мэрэгсэн үнэлгээчд байна гэдгийг нь тодорхой зохицуулаа өгсөн. Яг хууль болгоно нар энийг шийдэх шаардлага байхгүй. Оюуны өмч бол дотор ажилд төр юм зохиогч ирэх. Энэ дотор ч зэр соёлын бүтээлч үйлдвэрлэл тэр бүтээгдэхүүний загвар ашигтай загвар зохиогч ирэх хэр хамгаалагдж байгаа бие тус одоо үйл ажиллагаанууд ч бүгд хамаарагдаад явна. Тэгэхээр энийг соёлын хууль оруулж ирэл нэг юм яриад соёлын бүтээлч үйлдвэрлэл тийм хууль гэж нэг юм яриад өнөөдөр дахиад нэг юм яриад ингээ хоорондоо хуулиуд ч уялдахгүй ерөөсөө хууль боловсруулахтаа энэ хоорондоо уялдаа холбоо хангахгүй болвол одоо нэг юм хууль болгоноор нэг юм илж таалдаг л юм байдалтай болчихлоо шүү дээ. Нийтийн эрх зүйн этгээд байж болохгүй шүү дээ энэ мэрэгжлийн үнэлгээчийн институт. Тэгвэл бүх байгууллагч нийтийн эрх зүйн этгээд болно гэдээ хуулиар оруулж ирэн шүү дээ. Мэрэгжлийн холбооны хуулиа гаргаад л зөв голдролт нь оруулмаар. За, хариулахаас өмнө төчин танилцуулъя. Улсын хурлын дэд дарга Салдангийн Одон Туяагийн урилгаар Амглан Цогцлбор сургуулийн 9-р ангийн багш сурагчид Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За, та бүхэндээ сурлага хөтөлмөрийн өндөр амжилтыг хүсэн ёроё. За, Булган Туяаг шүү асуултад хариулъя. Ажлаа хэсэг.
За оюуны өмчийн тухай хуулийг харсан. Үнийг бүр мэрэгсэн үнэлгээчтэй болно гэсэн билээ. Энэ бол зөв зүйтэй. Энүнийг энэ хуулийн дээр ямар нэгэн байдлаар хоригдсан зүйлүүд байхгүй. А зүгээр энэ аргачлал журам гэдэг нь олон улсын стандартад нийцүүлээд аргачлал журмыг санхүү төсвийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулах одоо соёлын асуудал энэ оюуны өмч асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулалттай хамтран боловсруулна гэж байгаа. За дээрэс нэмээд мэрэгсэн энэ хөрөнгийн үнэлгээчингийн зэрэг олгох төлөвлөлийн цуцлах гэхмэчлэн энэ нь бол энэ мэрэгжлийн одоо холбоонд байгаа юм уу нийт иргэцэн хуулийн этгээдтэй байх нь бол зүйтэй юм аа гэж бол үзье юм аа. Ер нь энэ мэрэгжлийн байгууллага нь болохоор хувь хүнд нь хөрөнгийн үнэлгээчин гэдэг эрхийг нь олгоё. А төрийн захиргааны төв байгууллага санхүү төсвийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулга нь аж ахуйн нэгжт нь хуулийн этгээдэд нь энэ тусгай зөвшөөрлийг нь одоо бидний ярьж заншсан Улсын хурлын гишүүн Сайхүүгийн Ганбаатар асуулт санаа.